спортын сэтгүүлч Тамир Минивий, за сурулжлагч Мигмар, сургуулиуч Тэмүүжнаар шууд нэвтрүүлгийг та бүхэндээ төлөвлөж байна. За өнөөдөр бол 1956 онд байгуулагдсан Монголын үндэсний олимпийн ороо 65 жилийн түүхэндээ 13 дахь үндэсний олимпийн хаврын ерөнхийлөгчийг сонгох бүгшүүдийн ээлжид босрлаа хийж байна. За энэ өмнөх одоо 12 ерөнхийлөгчийн хувьд 1956 оноос хойш 12 хүн сонгогдсон. За түүний одоо хамгийн сүүлийн юм болох одоо Монголын үндэсний олимпийн ороны одоо дэд ерөнхийлөгчөөр 1999 оноос хойш ажиллаж, за 2001 оноос хойш үндэсний олимпийн ороны одоо ерөнхийлөгчөөр ажиллаж исэн Загцрын гэж хүн одоо 20 жил Монголын үндэсний олимпийн ороо одоо удирдсан. За ингээд ажилласаа чөлөөлөгдсөн учраас ингээд ээлж цус одоо сонгуул явагдаж өнөөдөр Монголын үндэсний олимпийн хорооны ерөнхийлөгч, дэд ерөнхийлөгч нарыг одоо сонгох урлын бүгшүүдийн ээлж цус урлын үйл ажиллагаа ийхүү эхлэх гэж байна. Тэгэхээр үндэсний олимпийн хорооны сонгуул гэд ярихаар та бүхэн ямар нэг сонгуул болоход бол өрсөлдөөнтэй болох ёстой. За энэ жилийн хувьд бол 2-р сард ээлж цус урал зарлагдсан боловч одоо сар дахлын улмаас энэ хурал хойшлогдсон. Ингээд өрсөлдөгчгүйгээр Монголын одоо үндэсний олимпийн хорооны ерөнхийлөгчээр олимпийн анхны авраг одоо Төвшин Баяр, за дэд ерөнхийлөгчдөөр одоо 4 хүн нэр дэвшиж байгаа. Ингээд хурлын үйл ажиллагаа эхлэхийн өмнө Live TV CGMN-с одоо хурлд одоо оролцож байгаа одоо гишүүдийнхээ сэтгэлийг одоо та бүхэндээ сонсгоё гэж бодож байна. Тэгэхээр өнөөдөр бол бас нэг тэмдэглэлтэй одоо өдөр байгаа. 2008 он буюу 12 жилийн өмнө яг энэ өдөр Монголын тамирчид, Монголын олимпийн, Монголын спортын түүхэнд одоо нэгэн тэмдэглэлтэй үйл явдал болсон. Одоо Монголын тамирчдаас анх удаага одоо олимпийн авраг хэмээх хэрхэн үнэтэй одоо алдрыг хүртсэн тамирчин бол Найдангийн Төвшин Баяр. За ингээд Төвшин Баяр гавьяат өнөөдөр Монголын үндэсний олимпийн хорооны ерөнхийлөгчийн сонгуульд одоо өрсөлдөгчгүй одоо нэр дэвшсэн байгаа. Ингээд дэд ерөнхийлөгчийн сонгуульд 4 хүн нэр дэвшсэн. Тэгээ өнөөдрийн сонгуулийн үйл ажиллагаа ийхүү Чангирилаа зочдод эхлэх гэж байна. Энд үзэгчдээ Монгол Улсын Эдлимийн Баатар Монголын тамирчдаас олимпийн аврах хэмжээ хэрхэн үнэтэй алдрыг одоо Монголд авчирсан Найдангийн Төвшин Баяртай уулзж байна. Ингээд өнөөдөр бол монголчуудын маань баярын өдөр. 12 жилийн өмнө 2008 оны яг энэ өдөр Монголын тамирчнаа 44 жил хүлээсэн олимпийн аврах хэмжээ хэрхэн алдрыг та авчирсан. Ингээд танд юуны өмнө одоо энэ баяр төдрийн мэндийг хүргье. Сэтгэлээ хаалцаач. За юуны өмнө бас Монголынхаа ард түмэндээ нийт энэ Монголын олимпийн спортын төлөө зүтгэсэн зүтгэлтнүүд хамт олондоо баярын мэндийг бас давхар хүргье. Яг 12 жилийн өмнө ингээд бид нар бол огшоол одоо би бас шууд нэвтрүүлгээр тайлбарж ирсэн одоо тодхон санагдж байна л да. Тухайн үеийн ер нь мэдрэмж. За одоо тухайн үеийн мэдрэмж их л баяртай байсан. Тэгээ өнөөдрийг ингээд хүртэл 12 жил би энэ спортоос их олон зүйлийг олж мэдж сурсан. Миний амьдралын одоо хамгийн зөв сонгосон зүйл гэж ойлгож бодож явдаг. Спорт гэдэг бол энэ хүн төрлөختний хамгийн дээд юм болов уу гэж ойлгож байна. Өнөөдөр та Монголын үндэсний олимпийн хорооны бүгшүүд ээлж тус хурал дээр одоо Монголын үндэсний олимпийн хорооны ерөнхийлөгч нэр дэвшлээ. Тэгэхээр бас бид нэр спортын шинжилгээг нэвтрүүлэхэд нэр дэвшиж байгаа осуудыг оруулъя гэж хөөцөлдөд одоо арай чадсан гүйлдэ бүгд одоо хурлын дараа бол тандаач гэсэн одоо олбогдож ирсэн тийм ээ. Тэгэхээр ер нь мөрийн хөтөлбөрөө мэдээж танилцуулах байх. Наан нь одоо мөрийн хөтөлбөрийнхөө гол гол онцлог залтуудаас гэлэх боломж байна уу? А ер нь яагаад үндэсний олимпийн хорооны ерөнхийлөгч нэр дэвшсэн бэ? За аюун түрүүнд би энэ спортод бас 12 жил олимпийн төвшний бэлтгэл хийж боромтой байсан. Тэгээ спортын зам ёсоор өнөөдөр миний одоо эргэл амжилтын үед телевиз үзээд аваачихаа үр дээр сууж байсан хүүхдүүд одоо орон цагийн маань эзлэн орж ирж байна. Тийм учраас би өнөөдөр энэ спортоо орхих нь одоо зайлшгүй зам ёсны хэрэг. Тийм учраас энэ спортод би олон жил зүтгэсэн, эндээс би олон зүйлийг сурч мэдсэн. Ирээдүйн болсон хойч үеэ энэ спортоо хөгжүүлэхийн төлөө зүтгэе. А түүнээс биш одоо хувийн эрх ашигаа өгөөд ингээд явах боломж бол надад байгаа л да. Гэхдээ би энэ спортынхон төлөө зүтгэе, ихийг хийж үтэй гэсэний үндсэндэр л орж ирж байна л да. Тэгэхээр бас сошиалор ер нь энэ сонгуулийн талаар ер нь анхаарлын төвд байна л да. Тэгээ өнөөдөр таны одоо анхны алтан медаль их хөрөнд авчирсан өдөртөө энэ ээлж цус хурал ингээд давхцлаа. Тэгэхээр ямар маа нэг юм бол ер нь өрсөлдөөнтэй байж аж бас шударга ялангуяа сонгуул явагдах хэрэгтэй. Тэгээд нэгдүгээр таныг өрсөлдөгчгүйгээр одоо
одоо нэр дэвшлээ гэдэг шүүмжил нийгэм байна. А зөвхөн спортын тэмцээн оруулалтын дээр чинь ямар нэгэн тэмцээний алтан медалийн төлөө барилдахад одоо гэмтлийн улмаас ч юм уу одоо өрсөлдөгч нь барилдахгүйгээд одоо гараа өрөх нэг өөр тийм ээ. А яг барилдаад одоо ялах тэр одоо ялтын амт гэдэг бол та дэндүү сайн мэдж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ өрсөлдөгчгөө нэр дэвшлээ гэдэг дээр та ямар хариултах вэ? За олон шүүмжүүд бас явагдаж байна л да. Мэдээж шүүмжлэх бол байх ёстой зүйл. А тэмцээн энэ хурал сонгуулийн асуудал бас арай өөр байдаг байх гэж бодож байна. За нэгдүгээрт тэр өрсөлдөгчгөө явж байгаа асуудлыг би бас мэдэхгүй. А энэ олимпийн хорооны дүрм журманда 14 хоног зарлаад одоо нэр дэвшигчийн материалыг авдгийн бэлээ. Энэ хугацаанд нь би нэрээ өгсөн. Өөр хүн нэрээ өгөөгүй юм бэлээ. Өгүүлэхгүй гээгүй байх гэж бодож байна те. Нэгдүгээрт тэгээд яг уу нормаг ихтгэл үлээлгээд энэ хүмүүс мэтэй санал өгнө. Санал өгөөд одоо ерөнхийлөгч болох юм бол цаашдаа энэ Монголынхоо спортын төлөө ихийг хийж бүтээх болно, өөрийгөө хөгжүүлэх болно. А хоёрдугаарт бас нэг шүүмжилж байгаа зүйл энэ тамирчин хүн боловсралгүй гэж байгаа. Энийгээ энэ дээр бол өөрийгөө хөгжүүлээд альваа зүйлийг хийхэд хүн сэтгэл байх юм бол болох байх л гэж бодож байна. А мэдээж өөрийгөө боловсруулах нь бол маш чухал гэж бодож байна. Тэгэхээр бас би бас спорто шинжилгээгээр нэвтрүүлэг санаачилсан. Тэгээ манай нэвтрүүлгийн ер нь гол зорилго бол энэ хагарсан бутарсан одоо холбоо тэгэхдээ ингээл 3 4-өөр салдсан энийг бодлогын хэмжээд нэгтгэх одоо том Монголын спортын хөгжлийн форум руу яванда орох юм л да. Манай хоёр төлөвийн самтраад хийж байгаа. Тэгэхээр та мэдээж одоо сонгогдох байхаа. Сонгогдсны дараа энэ одоо хэрүүл талцал тэмцэл тийм ээ. Тэгээд энэ дөрмийн бус үйл ажиллагаа бас байгаа л да. Энэ олимпийн хаалтыг зөрчиж байгаа хүртэл ингээд асуудал байгаа. Энэ тал дээр та энэ талуудыг нийлүүлж нэгтгэхийн тулд ер нь бас бодсон санс юм байгаа биз. За мэдээнд нэн төрөнд хийх ажил бол энэ өнгөрсөн хугацаанд одоо Монголын олимпийн олон улсын олимпийн хорооны дүрм журмыг чөрсөн гэсэн асуудлууд гарсан. А мөн санхүүгийн ил тод бус байдал гээд эрүүл маргаан гарсан явдал нь бол дотооддоо төдийгүй олон улсад Монголын нэр үндийг унгааж байгаа асуудал болсон л доо. За энэтэй холбоотойгоор бол бүх талуудтай нээлттэй ил тод шилэн байж гишүүдүүдийнхээ санал солилцоон дунд спортны төлөө зүтгэдэг хүмүүсийнхээ санал зөвлөмжийг ил тодоор бид бүхэн нээлттэй ажиллана гэж бодож байгаа. Та өнөөдөр аль холбооноос одоо оролцож байна? За би энэ олимпийн хорооны гишүүнээр олимпийн медальтай тэмэрчин гэдэг. Тэгэхээр бас нэг зүйлийг сүүлд нь асууч ярилцсан маань өндөрлж байна. Хурал маш их таа эхлэх гэж байгаа шиг. Тэгэхээр Монголын олимпийн медальтнуудын холбоо гэдээ байгаа. Тэгэхээр өмнө нь бол одоо энэ холбооноос одоо ковотов тамирчид ордог байсан л да. Тэгээ өнөөдөр одоо Мөнх Таврга байна. Анханасаа л одоо энэ медальтнуудын холбооны ерөнхийлөгчээр явсан. Ингээ бурхан болтлоо ажиллаа. Одоо баяр сайхан гавьяатай байна. Барселоны олимпийн хурал медаль өнөөдөр инхи наримчин нар хана ажиллаж байгаа. Өнөөдөр ингээ энэ холбоог юу гэсэн ямарч ковотг болоод ингэсэн байна л да. Тэгэхээр энэ тал дээр та бас олимпийн медальтай цөөхөн тийм үчирхгүй одоо тамирчдын төлөөллийн хувьд ер нь цаашдаа Монголын олимпийн медальтуудын холбоо гэдэг бол ер нь гол цөм байх хэрэгтэй гэж би зөвхөн спортын сэтгүүлчид ойлгоод байна л да. Энэ тал дээр. За зайлшгүй энэ бол байх ёстой зүйл. Олимпийн медальтай тамирчдыг энэ олимпийн хорооны гишүүний хуралд санал өгдөг. За бүгдийг нь оруулдгүй маяг гэхэд тодорхой хувийн бусад холбоодуудаас илүү оролцох хэрэгтэй гэж ойлгож бодож байгаа. Энэ талын дөрмийн асуудал дээр хэрвээ одоо ерөнхийлөгч болох юм бол дэмжнэ. Өнөөдөр бас ингээд арсан чинь олимпийн аварга төрсөн өдрөө бас ингээд бүх олимпийн медальтууд өрөөд одоо санал өгөхгүй ч гэсэн зочдоор өрөөд одоо суулгацсан бол гэдээ би бас харж байлаа л да. Тий, манай олимпийн медальтнууд ч гэсэн бас ярьж байдаг юм. Оо тэр чи ордгүй юм, тэр чин томчуудын ордог газар л гэх. Тиймэрхүү зүйлүүд гомдол санал юмнууд байдаг л да. Гэхдээ бол тэнд нэг тодорхой хэмжээгээр олимпийн медальтнууд маань бас нэг холбоо болоод тэндээсээ төлөөллүүд нь нэг хэд хэд хүмүүсийг гэдэг юм тодорхой төвчний хүмүүсийг идэвхтэй оролцдог, идэвхтэй ажилладаг энэ спортын үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүсийг оруулж төлөөлөх нь зүгээр юм л гэж яг одоогийн бодож гарч байгаа гэж бодож байна. За ингээд бүгшүүдийнхээ ээлж тус сурлын өмнө дэлгэрэнгүй ярьсан өгсөн олимпийн анхныхаа аврагтаа баярлалаа. Ингээд өнөөдрийн хурлын үйл ажиллагаанд нь амжилт хүсье. За таны бодод төлөвлөж байгаа бүх зүйл одоо Монголын спортын төлөө хэрэгжиж яваа гэсэн одоо ерөөлөөр дээ. За баярлалаа. За 12 жилийн өмнө Монголын одоо тамирчдаас олимпийн наадмын аврах төрсэн энэ өдөр Монголын үндэсний олимпийн хорооны бүгшүүдийн ээлж тус сурал
болж байна. За тэр үед та бас бие тамир спортын одоо газрын дарга уу одоо агентлагийн даргаын үүргийг үзэж гисэн. Тэгээд энэ бас тэмдэглэлтэй өдөр энэ өдрийнхээ талаар бас дурсаач. За одоогоос 12 жилийн өмнө 8 дугаар сарын 14 энэ өдөр Монголын ард түмний хүсэн хүлээжүүлсэн олимпийн аврагтай болох юмсан гэсэн энэ хүсэл мөрөөдөл биелэгдэж Монгол хүн бүр самсаа шархирч баярын уламжтай эвдэрлцэн улс төрийг хүртэл эвлэрүүлж байсан энэ сайхан түүхэн үе одоо түүх болон үлджээ. Тэгээд өнөөдөр бол үнэхээр бас монголчуудын олимпийн аврагтай болсны түүхэн баярын өдөр байна. Ингээд нийт одоо Монголын ард түмэнд за дээр нь одоо спортын одоо салбарын бүх хүмүүстээ баярын мэнд хүргье. Олимпийн аврагын мэндийг хүргэж байна. Тэгээд ер нь бол Бээжинг олимпиад бид бас шамгуу сайхан бэлтгэлтэй орсон. Төр засгийн дэмжлэг их байлаа. Багш тасгалжуулагчдын итгэвч хармаалт сайн байлаа. За дээр нь ард түмний одоо хөдөлгөөн олимпийн хөгжил сан байгуулад ард түмэн бүх ард түмэн олимпийн аврагтай болох юмсан гэсэн 44 жил хүлээсэн энэ мөрөөдөл биелэхэд одоо маш сайн. Тэгээ олимпийн хороо, биеийн тамир спорт улсын хороо нэг хамтын ажиллагаа сайн байлаа. Одоо нэгт одоо хамтарч ажиллаж чадсан. Энэ үр дүн бол олимпийн аврагт одоо нөлөөлсөн. Тэгээ ягаад гэвэл бид 50 сая төгрөгтэй байсан. Одоо 1.9 тэрбум төгрөгийг одоо их хурл засгийн газараар батлуулж ингээд зохион байгуулж одоо эрх авах тэмцээнд оролцож чадахгүй байсан энэ тамирчид маань сэргэж ирж бүр дасгалжуулагч, бэлтгэл хангач, массажист, эмч нартайгаа явдаг болсон. Энэ цаг үе бол саяхан санагдчих байна. Тэгээд ер нь цааш цаашдаа бол одоо Монголын монголчууд маань бас хэмэрлэг ард юм уу? Дараа дараагийн олимпиад өндрөөс өндөр амжилт гаргана гэдэгт итгэл төгс байна. Өнөөдрийн нээлжт бас бүгшүүдийн хурлаас одоо Монголын үндэсний олимпийн хорооны ерөнхийлөгч, дэд ерөнхийлөгч нарыг одоо сонгох гэж байна л да. Та бас дэд ерөнхийлөгч нэр дэвшсэн 4 хүний нэг. Тэгэхээр яагаад одоо нэрээ дэвшүүлэх болов? За ер нь бол одоо 2 олимпийн цикл ажиллаж нийтдээ Баатаржуугаа оролцуулал одоо 10 медаль авахлахад одоо бэлтгэлийг хангах өдөртөж оролцож байсан хүний хувьд бол ер нь бол одоо энэ залуу Ахмадын хос холбоо харилцаа байх ёстой. Тэгээд энэ олимпийн аваргууд маань за олон улсын олимпийн хорооны гишүүдтэй боллоо. Гишүүнтэй боллоо. За энэ маань одоо бас энэ залуу үедээ бас дэм болый, тус болый, өөрийн багч гэсэн одоо хувийн нэрээ оруулъя гэдэг үднэс одоо зориглон одоо энэ хүү одоо дэд ерөнхийлөгчийн одоо ерөнхийлөгчд бол нэр дэвшгээр одоо одоо зориглон одоо явж байна аа. Тэр бас манай одод телевиз хамтраад спортын шинжилгээгээр нэвтрүүлэг хийж байгаа л да. Тэгээд энэ үндэсний олимпийн хорооны ерөнхийлөгч, дэд ерөнхийлөгч нэр дэвсэн 5 хүнээс бас нэг цуг суулгаж яагаад ярилцлага үе гэсэн юм боломж бас хараха олдсонгүй. Уулын чинь ямар нэг сонгуул мөрийн хөтөлбөр одоо ил тод байж ижил одоо сонгуул явагдчихсан тоо шүү дээ. Тэгэхээр энэ жоохон хаагдмал байна уу гэж бас миний хувьд харагдаад байна. Тэр хаагдмал биш байх оо. Одоо энд цаг үеийн одоо хугацааны асуудал дээр л яригдсан асуудал. Тэрнээс ш ер нь бол чөлөөтэй шүү дээ. Одоо энэ юуга нуух уу? Одоо энэ ийм хөтөлбөртэй, ийм миний одоо хөтөлбөр бол зүгээр санал шүү дээ. Би бол нэг одоо шууд шийдвэр гаргаад ингээ явах хүн биш. Өөрийнхөө саналыг одоо удирдах зөвлөл. За мөн одоо олимпийн орооны гишүүдтэй өнөөдөр одоо би ийм ажлуудыг хийх саналтай байна гэдэг одоо бас танилцуулгад хийнэ. Эндээс цаашаа бол одоо ярилцаж агаад алийг нь хийх үү, алийг нь одоо хийхгүй гэдэг талаас энэ чиглэлээр одоо ярилцсана гэж ингэж бодчих. Ер нь бол одоо энэ олимпийн орооны удирдлагууд бол одоо нуу хаах юм баахгүй нээлттэй болов гэж ингэж бодож байна. Зөвхөн ерөнхийлөгчөөд манай анхны олимпийн аварга маань одоо өрсөлдөгчүүд өвшиж юм л да. Тэгэхээр ер нь ямар байгаа нэг сонгуульд өрсөлдөөн байж чадвар сонгуул болдог шүү дээ. Тэгэхээр энэ тал дээр жоохон бас сардалт байна л да. Яагаад одоо ингээд ганцхан ингээд нэр төвшүүлч. За энэ бол баталгаатай одоо сонголт спортын хийгээж гэсэн тулгуулч юм шиг харагдаад байгаа л да. Энэ тал дээр та юу хэлмээр юм? За энэ чиглэлээр бол одоо цаг үеийн асуудлаар одоо ийм одоо ер нь бол олон өрсөлдөгчд одоо байвал сайн л байлаа. Гэхдээ өнөөдрийн хувьд бол одоо
Олимпийн авраг маань одоо ганцаараа нэр дэвшээд одоо ингээд өөр өсөлтөгч нэрийг одоо бодол орох гэж байгаа нь одоо болоож байгаа юм бол баах. Энэ бол чөлөөтэй, энэ бол одоо өрсөлдөх 10-20 хүн байсан ч болно. А гэхдээ өнөөдөр бол яг тийм Олимпийн орооны ерөнхийлөгч болоё гэсэн юм хүмүүс бол одоо хараахан байхгүй байгаа юм болоо та. Тэгээд одоо энэ Олимпийн авраг маань одоо өнөөдөр ингээд ганцаараа тэрнээс хойш Олимпийн авраг би ганцаараа одоо нэр дэвшин байрна гэсэн юм бол яриаггүй болов уу гэж бодчих. Тэгэхээр энийг бол бас учир зүйтэй ойлгож бас энэ үнэ бас одоо хэрэв болсон тохиолдолд бол бүгдээрээ дэмжиэд одоо тодорхой одоо хугацаа харж хэрхэн яаж ажиллах нь яах нь гэдэг дээр бас өөрсдийнхөө одоо дүнгээ тавь нисдэг ард юм бол тэрнээс биш өнөөдрийг ганцаараа байна уу хориулаа байна уу энэ биднээс юм уу тэр одоо нэр дэвшиж байгаа ерөнхийлөгч нэр дэвшиж байгаа хүмүүс бол шалтгааллах юм байхгүй ингэж дуудчих. За танд баярлалаа. Урлагийн нүүл ажиллагаанд амжилт хүсье. За баярлалаа. За ингээд өнөөдөр Олимпийн авраг мэндэлсэн өдөр. Дээр нь одоо Монголын үндэсний Олимпийн орооны бүгшүүд ээлж тусгарл тоглолт гэж байна. Тэгэхээр та өнөөдөр бас дэд ерөнхийлөгч нэрээ дэвшүүлсэн одоо 4-1. Тэгэхээр өнөөдрийн хурлаас та ямар үр дүн хүлээж байна? Таны одоо нэр дэвшсэн дэвшиж байгаа мөрийн хөтөлбөрийн гол онцлог юу вэ? Энэ өнөөдөр энэ бэлгийн тэмцээний сайхан өдөр Монголын үндэсний Олимпийн орооны хурал оролцож байгаа гэх юм. Тэгээд та бүхэн мэдж байгаа нь юунд бол ерөнхийлөгчд бол ганцхан хүн нэг дэвшсэн. Тэгээд одоо төвшин баяр авраг маань энэ өдрөө 12 жилийн дараа ингээд Олимпийн аврагын цолыг анх авч ирсэн өдрөө Олимпийн орооны ерөнхийлөгчд сонгогдох гэж байгаад би баяртай байна. Би бас анх энэ дэд ерөнхийлөгчд бас нэрээ дэвшүүлж байсан. Гэхдээ одоо нэгэн шийдэл гаргаагүй байна. Тэгээд энэ шийдэл гаргаагүй байгаа. Тэгээд бусад одоо улсуудаа бас боломж олох спортын салбарт олон жил хамтран ажилласан, өндөр албан тушаал хашиж байсан. Гэхдээ яг Олимпийн төв байгуулалтад ажиллаж байгаагүй тийм усуудаа бас боломж олох талаар би бас бодож яг одоо шийдэл гаргаагүй байна. Нэр дэвшсэн 4 өнд одоо зарлагдаа явуулсан шүү дээ. Үндэсний Олимпийн орооны пэйж утсаар мэдээлсэн байсан. Аа тийм тийм. Тэнд бол анх яг бас бодож байгаа нэрээ бол өгчээсэн. Дээр үү тийм. Тэгээ одоо бол бас эргэж бодох бас асуудал бас байгаа. Тэгээд Токиогийн Олимпийн дараа ахиж хурал болно. Тэгээд тийм бол манай усуд хин ч гэсэн тэгээд Монголын үндэсний Олимпийн орооны дэд ерөнхийлөгчийн албыг хашаад нэр төвтэй авч яваад тийм чадaltaй туршлагатай сэтгэлтэй усуд байгаа гэж би бүр найдаж байна. Манай лайв телевиз одод лиц хамтраад спортын шинжилгээгээр нэвтрүүлгээж байгаа. Тэгээд нэр дэвссэн одоо 4-5 хүн бүгднээс нэг мөрийн хөтөлбөрийн яриулаа танилцуулаад нэг ямар нэг сонгуулийн юм чуулан тэгдэг штеп. Тэгэхээр энэ тал дээр жоохон хаалттай бүгдээ одоо яг энэ хурал дээр энэ зааланд мөрийн хөтөлбөрөөр дэвшүүлэх гэдэг нь яг иймэрхүү байдалтай үдийг өрчөв. Яасыг сайн мэдэхгүй байна. Миний хувьд бол яг мөрийн хөтөлбөрийн анхудаа ингэ сонголт авч байгаа юм байлаа. Дотооддоо бол тээ. Тэгэхээр мөрийн хөтөлбөрийн энэ төр яг бичгээр одоо мэдээж нэгдүгээр нь Монголын үндэсний Олимпийн орооны ерөнхийлөгч гүйцэтгэх зөвлөлийн шийдвэрийг биелүүлэн олимпизм төлөө ажиллана санаачлагтай ажиллана Монголын үндэсний Олимпийн орооны нэр хүндийг дотоод болон гадаад нь одоо өндөрт өргөн гэх мэтчилэн одоо тиймэрхүү ажлын санд бол орж байгаа юм л да. Тэгээд ер нь хамгийн гол нь хэрвээ сонгогдвол мөрийн хөтөлбөр нь бол яг тодорхой илүү бодтой гарч ирэх болов уу гэж бодож байгаа юм. Бас олон жил одоо үндэсний Олимпийн орооны ажилласан сүүлийн асуулт нэ тамирчин нөхөн сэргээлтийн төвийн барилга байна өнөөдөр ингээд хувийн эмнэлгийн хаягтай болцсон яваад байдаг тийм ээ. Тэгээ одоо Бадруун Гавьяат тийм Монгол Улсын хөтөлбөрийн баатар Олимпийн аврагын одоо гэр бүлийн эмнэлэг гэж яригдаад байгаа. Тэгэхээр яагаад энэ нөхөн сэргээлтийн төв байна ийм хувийн хаягтай болчихвоо? Энэ тал дээр ер нь одоо нийгэм тэржээрээ шуугиж байна шүү дээ. Энийний төлөө жишээ нь ерөнхий нарийн бичгийн дарга болчих уу гэсэн хардлал хүртэл байна. Энийг одоо яг үнэндээ хэлж өгөх юм байна. Энэ чинь анх Мин тамир спортын эмнэлгийн төв билүү. Төв байгаад нээлт хийгээд эдгээр чинь их тамирчид байрладаг. Тэгээд эмнэлэг мин тамирын юмд ор үзлэгт ордог. А хөдөө ган цагийн төлөөлөгчд ордог тийм байсан. А тэгээд энэ өмч одоо энэ ягаад ийм их шилжсэг бид өмдөө мэдэхгүй байна. Хэлж мэдэхгүй учраас энэ надад бол тайлбар алга. За ингээд урлагийн нүүлээ жан амжилт хүсье. За баярлалаа.